Хэн мэдэх вэ? Жаргалгүйгээр амьдарч зовсоор л үхнэ. Жамны нэм байлгүй дээ. Шашин бид хоёрт бурхад хамаагүй үхэхсэд минь шалдан ирээд нүцгэн буцахтаа ч хог болно, хоосон додно. Асуулт болгон нөхөө л ертөнцийн ломбардны гарчиг, алдаа болгон өнөө л үхэж буй нэгний түрээсийн хуудас, үл үзэгдэгч сүнсний эдгэрч буй явдал үнэндээ хамаагүй. Үүгээр цэг атгаж буй хувь vilдааны эрх чөлөө худлын дуулал. Шалтгаантайгаар төрж шалтгийн ярьсаар үхнэ. Шашин тэжээх гэж шал дэмий л амьдарсаар алгуулханаар үхнэ. Шүтлэг миний өнчин тархины өрөнд баригдсан хавдар юм. Шүдгүй ёзоорт өмхийрөн буй тарнийн хэлхээ тахлын сэтгэлгээ. Баярлаж ирээд гомдлож буцна. Баян ядуугүй бүлэглэж хүчиндэнэ. Галзуугийн жүжигт гяндангийн суултуурд ирлээд гандангийн номлолд гаригсыг наминчилж бас даатгадаг. Солиотны дурлалаас хайр хүсэж ухаарна. Сониучийн тайзанд шүлэг уншиж гансарна. Газар чингэхдээ тэнгэрийн тухай шалиглаж гарцаагүй диваажинг бодсоор тамд төрснөө мэдэрдэг. Мансуурлын хорвоог самуурлын ертөнцөөр солино. Магадгүй хувь тавилан гэж энэ юм байлгүй. Нүгэл буян хоёртой минь үнсэлцэн тачаадах та нар минь нүүргүй орчлон болчихсон дэнсэлж байдаг нь хачин юм шүү. Эцэг эх үр хүүхэд цаг хугацаа болно. Эргүү тэнэг хоёртой энэ тэнцүүж эхэлдэнэ. Бурхан чиний асуултанд зовлонгийн шалтгаан оршдог бол чөтгөр миний хариултанд жаргалын шалтаг олширсоор байдаг.